За. Монгол Улсын Ерөнхийлөгчийн Улсын Хурлын тогтоолын 38 дугаар зүйл заасан хөргийг дэмжиж байгаа. Өнөөдөр Монгол улсад парламентийн засаглал төгсоод 30 жил болж байгаа. Энэ 30 жилийн хугацаанд ингэж одоо төрийн эрх мэдлийг гажуудуулсан, хууль дээдлэх зарчмыг алдагдуулсан ийм шийдвэрийг Монгол Улсын үндсэн хуулийн цэц гаргасан гэж үзэж байгаа. Сүүлийн одоо нэг сар гаруй хугацаанд цэцийн дунд суудлын хуралдаан, бага суудлын хуралдаан, томилгоо гэд олон одоо ийм нийгмийг талцуулсан ийм асуудал болсон. Энд одоо улсын хурл дүгнэлт хийх ёстой. Энэ талаар одоо улсын хурлын удирдлага болон ерөнхийлөгчийн тамгын газрын удирдлагуудаас асууя. А нөгөө талаар өнөөдөр энэ хууль дээдлэх төрийн одоо тогтолцооны хямралт бий байдлыг болгосон үр дагаврыг хэн хариуцах юм? Монгол улсын үндсэн хуулийг энэ зөрчсөн, Монгол улсын үндсэн хуулийн үзэл баримтлалыг гажуудуулсан ийм үйл ажиллагааг цаашд одоо энэ Монголын парламент дэмжиж одоо ингэ яваадах юм уу? Яах юм өнөөдөр? Энэ талаар бас улсын хурлын бас удирдлагаас энэ хоёр асуултанд хариулт авъя гэж бодож байна. Байнгаараа төрийн байгуулалтын байнгаараа нэг дарга Жамингийн мөнх хот асуулт дээр. Тэгвэр байнгаараас асуулсан. За. За чи гишүүний асуултанд хариулъя. За энэ үндсэн хуулийн цэц, үндсэн хуулийн болон Улсын хурлын дарга эхлэн гишүүлээ. Монгол Улсын их хурлаас 2020 улсын их хурлд ирүүлсэн. За улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 82 дугаар зүйлийг үндэслэж за Монгол Улсын их хурл энэ цэцийн ирүүлсэн дүгэлтийг авч хэлэлцэж шийдвэрээ гаргасан. Шийдвэртэй холбогдуулаад үндсэн хуулийн 33 дугаар зүйлийн 1-р хэсгийг үндэслэж мөн Монгол Улсын ерөнхийлөгчийн тухай хуулийн 12 дугаар зүйлийн 8-р хэсгийг үндэслэж Монгол Улсын ерөнхийлөгч энэ цэцийн дүгнэлтийг хүлээж авсан улсын их хурлын шийдвэрт хориг тавьсан байж байгаа. Нэгэнт одоо ерөнхийлөгч хориг тавьсан бол дэгээрээ хуулиараа энийг одоо улсын их хурл авч хэлэлцдэг. Энэ Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 88 дугаар зүйлийг үндэслэж төрийн байгуулалтын байнгын хороо, хууль зүйн байнгын хороо энэ асуудлыг өнөөдөр авч хэлэлцээд ингээд нэгдсэн чуулганаар хэлэлцүүлж байна. За хууль дээдлэх зарчим, ачаа гишүүний яриад байгаа энэ босод зарчмууд алдагдсан гэдэгтэй холбоотой асуудал бол энэ үндсэн хуулийн цэцтэй нэгэн ч шийдвэрээ гаргаад ирсэн юм чинь үндсэн хууль болон бусад хуулийн дагуу улсын их хурл авч хэлэлцэхээс одоо өөр одоо арга байхгүй хуулиараа. Бид нэр одоо эрх зүйтэртэй ба ийм улс хуулиа дэдэлж ажиллана. Ялангуяа төрийн эрх барих дэд байгууллага улсын их хурл хуулиа дэдэлж энэ одоо дүгэлтийг авч хэлэлцсэн. За хуулид үндэслэж Монгол улсын ерөнхийлөгч хориг тавьсан учраас өнөөдөр одоо бас үндсэн хууль болон дэгийн хуулиар улсын их хурл энэ одоо ерөнхийлөгчийн хоригийг бас авч хэлэлцэж байна.